төвчтэй эмбис нас мэдээллийг хөтөлбөрийн өнөөдрийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Өвсийн залуус чуулж байна. Төгсөнгийн мөнгө онхны баяр амар дайван болж өнгөрсөн тухай цагдаагийн газарс мэдээж байна. Ахлах 3 дугаар сургууль мөнгө онхны баяраа хэллээ. Мотоцикл нэгцэн арга хэмжээг зохион байгуулж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд та бүхэн анхаарлаа хандуулна. Өнөөдөр Увс аймгийн залуучууд өнгөрсөн хугацаанд идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаагүй залуучуудын холбоогоос сэрэж удирдлага шинжиллээ. Чуулганаас 17 төлөөлөгч сонгогдож Монголын залуучуудын холбооны Увс аймаг дахь зөвлөлийн дараагаар Наранбат томилогдлоо. Залуучуудын хөгжил шинжиллийн бодлого зөвлөлт сэдвээр Увс аймгийн залуучууд чуулж байна. Энэ чуулганд нийт 150 гаруй залуус оролцож байна. Өнгөрсөн хугацаанд үйл ажиллагаагаа идэвхтэй явуулж ирээгүй залуучуудын холбоо юуны төрөнд удирдлагыг шинжлэх асуудлыг ярьлаа. Хурлаас нийт 17 тэргүүлэгч сонгогдлоо. Увс аймгийн залуучуудын холбооны дараагаар харин Голомт банкны захирал Наранбатыг томилсон юм а. Мөн тэргүүлэгчтэй хажууд хяналтын зөвлөл байгуулагдлаа. Мөн хөдөлмөр эрхлэлт, залуус гэр бүл, залуус эрүүл мэнд гэсэн сэдвээр санал болгоос ойлцож нэгдсэн ургаалгыг гаргах юм а. Монголын залуучуудын холбооны салбар зөвлөл бас идэвхтэй үйл ажиллагаа явуулахаар өнөөдөр бас залуучуудын чуулган бас албан ёсоор явж байна. Сүүлийн жилүүдэд залуучуудын байгууллага ингэж бас идэвхтэй авч байсан удаа байхгүй бас гизар ус үтгэхтэй нэг намын ч юм уу нэг сонгуулийн хөтөлбөрөлт зөвхөн залуучуудыг ашигладаг байсан. Тэгэхээр өнөөдөр ингэж нэгдснээр чуулснараа зах хязгаар үүсгэх залуучууд юуг өөрчилж чадах юм бэ? Ямар өөрчлөлт дэвшил төрх юм бэ? Энэ талаар бас Монголын залуучуудын холбоог тэргүүлж байгаа хүний хувьд ямар бодолтой байна? Ямар зорилго, ямар зорилтыг харж өнөөдөр энэ чуулганыг бас зохион байгуулж байна? Тэгэхээр залуучдын байгууллага итгэхгүй байна гэдэг бол залуучууд оролцоогоо хангаж чадахгүй нь л гэсэн ийм л санаа явж байгаа. Тэгэхээр залуу хүмүүсийг бүх асуудалд оролцуулна гэдэг нь өөрөө нийгмийн захиалга болчиход байгаа. Өнөөдөр манай нийгэмд байгаа хамгийн шударга зүйл бийдүүцж байгаа, хамгийн шударга зүйлийн эсрэг байж чадж байгаа ийм хэсэг бол өнөөдөр залуучууд байгаа шүү дээ. Тэгэхээр залуучуудыг оролцуулахгүй, залуучуудыг итгэвчүүлэхгүй зөвхөн нэг улс төрийн зорилгоор ашиглаад байгаа энэ үйлдэлүүдийн ард бол дандаа л нөгөө авилга хэлхүүл, арын хаалга, хүн суртал, за тэгээ нөгөө ловрууд ч нард нь яваадах. Тэгээ өнөөдөр бид нар Монголын залуучтай холбоо өөрөө өөрийгөө бас шинчилж байна. А энэ хүрээнд бас орон нутгийнхаа залуучдын байгууллагуудыг бүгдээрингийн шинчлэх ажлыг бас давхар хийж байна. Тэгэхээр өнөөдөр Увс аймгийн Монголын залуучтай холбооны салбар зөвлөл өөрийн одоо бүрэлдэхүүнээ бүрэн шинчилнэ. 17 тэргүүлэгч шин бол шинээр сонгогдно. За дээр нь аймгийн залуучтай холбооны тэргүүн шинээр сонгогдно. А дээр нь бүх баг дээр мөн бүх байгууллагууд дээр Монголын залуучтай холбооны салбар зөвлөлийг байгуулах ажлыг эхлүүлнэ. А төвдөө бол бид нэрчимцсэн. А төвдөө бол залуучдын өмнө тулгамдаад байгаа асуудлыг Монголын залуучдын үндэсний хороо үеийн ерөнхий сайдын ахалж байгаа хороо. За дээр нь Монголын залуучтай холбооны салбар хороотой хамтраад шийдэх шийдлийг бол хайж эхэлсэн. Энэ шийдлүүдийг орон нутгийн түвшинд хэрхэн хийх юм? Орон нутгийн залуучдын өмнө тулгамдаад байгаа асуудлууд бас юу байгаа гэдэг чигдлэлээр нь бид өнөөдөр Увс аймгийнхаа залуучдтай уулзж байна. Тэгэхээр эндээс бол хуучин бол бид нэр дарга тийм юм шийдэх хэрэгтэй, дарга энийг шийдэж, дарга шийдэхгүй байх, за дараагийн сонгуульд төр энэ даргаыг сольчихно гэдэг байдлаар асуудал ханддаг байсан бол өнөөдөр асуудал бол бидний асуудал аа. Бидний асуудлыг шийдэхдээ харин өөртөө оролцоё гэдэг чиглэлээр нь илүү их төлөвөө ажилтдаг. А энэ чиглэлээр бас үйл ажиллагаагаач ер нь хамтын ажиллагааны олон хэлбэрүүдэй ч гэсэн бид нар шинчилээд ингээд явж байна да. Өнөөдөр залуучуудын байгууллага идэвхтэй бас Монголын залуучуудын холбооны салбар зүйл манай аймагт бас урдан байсан. Тэгвэл ийм идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нь удаа байхгүй. Ер нь залуучууд бол ихэнхдээ залуучуудын альва нэгэн төрлийн бас байгууллагууд сонгуулийн зорилгоор ашиглагддаг гэдэг ухтгүй бол нийгэмд тэртээ тэргүй тогтчихсан байгаа. Тэгэхээр ингэж залуучууд бол албан ёсоор хэний ч хараат бус ингэж үйл ажиллагаа явуулна гэж зориглож Увсын залуучууд чуулж байна. Тэгэхээр Увс аймгийн төр засгийн байгууллагуудын зүгээс бас засаг даргын хувьд та энэ үйл ажиллагааны дэмжид залуучуудаа юу хамлж чадах вэ? Тэр нь шинжлэх засгийн газар аймгийн иргэн тухрал засаг даргын тамгын газар дээр нь сум мөн ялгаагүй залууч хөөхөд залуучтай асуудал бол онцгой харж байгаа. Хөөхөд залуучдыг аж тухтай орчин чөлөө цагаа өнгөрүүлэх болцоо хангах төлөө явж байгаа. Энэ жил удаагийн хөөхтийн парк баригдчих. Усан бассейн баригдана. Хөлөөмгийн талбай бол стандартын хөлөөмгийн талбайнууд байна. Цаашдаа ер нь хөөх залуучуудын чөлөө цагаа өнгөрүүлдэг кино театр барих марх гэдэг энэ ажлыг бол хийнэ. Би залуучууд үнэрт нэг зүгэл захиж ирэхэд улс төрийн намуудын золиосвтий болоод ч хэлмээр.
Урд нь бол ардсан цацны хөдөлгөөн юу ардсан цацны залуучдын холбоо, нийгмийн ардчил залуучдын холбоо гэгээл улаан сарна, дээр нь ардчилсан залуучдын холбоо гэгээл улс төрийн намуудын дэргэд залуучдын холбоонууд байдаг. Энэ залуучдыг улс төрийн зэвсэг болж ачхилдэг. Энийг л болиосоо гэж. Болиосоо гэсэн учраас бид энэ залуучдыг албан ёсны байгууллагыг бол идэвхтэй үйл ажиллагаа явуулахлаас нь тууштай дэмжиж байгаа. Тэгээд залуучуудтай яриа та нар шуулгана хий, тулгымчгаа асуудлаа ярилцъя. Энэ нийгмийн хариуцлага өндөржүүлээ. Аймаг орныхоо, сум орныхоо өрхөрийнхөө хөгжил бол залуучдын үүрэг ороод өндөр байх хэрэгтэй гэдэг ингээд бид нар дэмжиж байгаа. Шуулгамал амжилттай явагдаж байна. Манай залуучууд бол ийг бодож байгаа бах. Ер нь улс төрийн намуудын одоо зорилго зэвсэг болж тэд нар ашиглагдаж явахасаа илүү залуу хүн би нийгэмд юу үтэх өрхөрийнхөө төлөө нийгмийн хариуцлага ямар хүлээх вэ? Би цаашдаа яаж хөдөлмөрлөж бизнес эрхлэх үү гэдэгт л гол анхаарах хэрэгтэй. Энэ нийгэмд ардчлалсан нийгэм. Хүний эрх хэрэгчлээг дийдэлдэг. Хэлэх үгийг ярих ярих сандыг нь хүндэтгэж үздэг нийгэм. Иймээс залуучууд дуу хоолойгоо нэгтгэе. А юуныхаа өөрийнхөө амьдралын төлөө мөрөөдөлтэй амьдрах захмаар бизнес хий. Ядарсан төрлөө чадсан хувийн хөвчлөрөө гэдэг нь манай нийгмийн зарчим. Төрлөө битгий зүтгэе, төрлөө битгий шунаа. Зүгээр сайхан бизнес хийх бүх болцоо ч юм байна. Энийг бид нар бодлогын төвшөнд бол тууштай дэмжинэ. Хувийн хөвчлөг авч байгаа ихэнх нь залуучууд байна. Залуучуудаа л дэмжинэ. А бас залуучууд мөрөөдөлтэй амьдар. Мөрөөдөл чиг гэгэн байх хэвээр, мөрөөдөл чиг анс жаргалтай байх хэвээр, зорилго тэмүүлэлтэй байх хэвээр. Мөрөөдөлтэй хүн амжилтанд хүрдэг гэдэг нь захмаар байна. Дээр нь бас энийг хэлэхэд ер нь хорц зуршаа залуучууд холхон байгаарэ. Би бас залуу нас туулсан. Тэр хорц зуршаа чинь бүгдийг амсцсан. Одоо тэрнээсээ салах гэж бид нар үүлээ үзэж байна. Тэгэхээр залуу насаа хайрл. Бин богинох нь болдох. Ястаа зөв ашигла. Хожим харамсахгүйгээр амьдрал гэж залуус нүдтэй захмаар. Чуулганд оролцож байгаа залуус хамгийн түрүүнд залуучуудыг ажлын байртаа болгох мөн боловсрал эрүүл мэндэд анхаарах хэрэгтэйг сануулж байна. Тулгамдаг асуудал ямар асуудлыг шийдвэрлэх гарцыг болоосо энэ чуулганаар ямар үр дүнд хүрээсэй гэж хүсэж байна. Энэ чуулганаар болохоо залуучдыг аль болох нэг ажлын байртаа бас итгэх санаачлагтаа юу хийе гэж байгаа тэрээс бас залуучдыг харж үзэх байр удас сум малчдыг гэлгөө бүгд нэгтгэж нэг хамт олон байж ажлын залуучдын байгууллага юу вэ? Маа одоо сагал сумын залуучдын байгууллага гэдэг бараг байдаг л гэсэн тэгээд одоо бараг байхгүй байсан. Одоо энэ чуулган цуугаад очиж итгэвчлэн гэж одж байгаа бүхт малчдыг хамруулсныг чуулган хийх гэж байгаа чуулганы хөтөлбөр боловсруулж байгаа. Одоо энэ дэс үлчгээд очиж чуулган хийний 5 сартаа магтаж сумд. Шинэ төгссөн залуучдыг их нэгэнд ажлын байртаа болгож тэгэл архи тамхиас сэргийлжл тиймэрхүүл ажиллах юм аа л гэж бодож байна. Энэ сумд залуучны амьдрал ярина. Яг хөө тэгэл ажилтан ажилтаа ажилтгоо ажилтгоо тиймэрхүүл шүү дээ. За юуны төрөн чуулс хүлээж байгаа үрдэн бол залуучууд маань бас ингэж эвлэлд нэгдэж цуглаж хагаад үзэл бодол сонирхол бүгдээр нийл цуглаж хагаад бол баяртай. Энэ хамгийн том ололт одоо нийлж нэ цогтой байна нэгдэж нэ гэдэг бол хамгийн том ололт. А хүлээж байгаа бас нэг чухал зүйлийг би юу гэж харж нөхөр төр засаг маань энэ эвлэлд нэгдсэн энэ сайхан залуучдын хүсэл тэмүүллийг бас хангалттай сайн дэмжээсэй гэж хүсэж байна. Олон сайхан хөтөлбөр, олон сайхан одоо ажлуудыг маань дэмжээсэй гэж хүлээж байна. За би өөрийнхөө хувьд бол ер нь ажлын байр бий болгож байгаа. Залуучдыг ажлын байр хангаж байгаа нь бизнесийн орчин илүү их таатай болох. За тэгээд дээр нь ерөнхийлөгч маань сайн хилчлээ. За залуу гэр бүл зориулсан 800 төгрөгийн ипотекийн зээлийг яг одоо Өвс аймагт илүү их одоо код болох хэмжээндээ инженер сонгогдсон залууч маань сайн ажилласаа гэж бодож байна. Томонд л энэ зөвлөгөөнд ирж байгаа төлөөлөгч хүний хувьд залуу хүний хувьд энд чуулганаас ямар үр дүн хүлээж, ямар асуудал шийдэгдээсээ гарц олдоосоо гэж хүсэж байна. Эхний номерт бол залуучуудыг ажлын байраар хангах тал дээр, хоёрдугаарт нь залуу гэр бүлийг тэр нь орон сууц хөтөлбөрт төр засгаар засгаас дэмжиж хангах талаар л хоёр чиглэлийг л баримтлаж байна. Энэ зүгээрч нэг илэрхийлнэ. Ер нь сумд залуучуудын холбоо, төрийн бүс байгууллага залуучуудын нэгтгэсэн үйл ажиллагаа нэр зөв. Манай суманд бол тэмүүл залуучтай холбоо гэдээ байгаа. Би бол холбооны нэр юм бичгэн. Манайх бол үйл ажиллагаа бол ерөнхийдөө хэвийн байнгын явагч байгаа. Залууч сайн үйлсээ аян гэдээ залуучуудыг идэвхжүүлэх талаар тодорхой хэмжээний юм хийгээд явж байгаа. Хажилт залуучууд маань дийлэнх нэгтсэн. За яг нөгөө төрийн
Өчигдөр аймгийн хэмжээний дунд сургуулиудын төгсхөнгийн мөнгө авах баяр болж өнгөрсөн. Баяр үеэр ямар нэгэн хэрэг зөрчил гараагүй сургуулиуд зохион байгуулалтад ажилласан гэдгийг аймгийн цагдаагийн газраас мэдээлж байна. Өчигдөр аймгийн хэмжээний дунд сургуулиудын төгсхөнгийн мөнгө авах баяр үйлж өнгөрлөө. Энэ үеэр ямар нэгэн хэрэг зөрчил архитан согтууралт гараагүй гэдгийг аймгийн цагдаагийн газраас мэдээлж байна. Мөн сургуулиуд төдий хэмжээний зохион байгуулалтад ажиллаж 13-15-ны өдрүүдэд ерөнхий боловсролын сургуулийн 5, 9, 11-р ангийн хүүхдүүдийн анхны баяр болж өнгөрлөө. За энэ хугацаанд манай цагдаагийн газраас одоо холбогдох байгууллага ерөнхий боловсролын сургуулийн удирдлагуудад албан бичиг өргүүлж арга хэмжээг одоо гэмт хэрэг зөрчилд тэмдэглэл өнгөрүүлэх ажлын чиглэлийг хургуулсан. За энэ үднээс тус одоо сургуулиудын захирал удирдлагууд одоо манай цагдаагийн байгууллагатай болон одоо сургуулиуд дээр зохион байгуул эрдмийн байрыг зохион байгуулах үеэрээ тийм ээ одоо эцэг эхчүүдийн зөвлөлүүдийг бас зохион зөвлөлүүдийг бас байгуулсан байсан. За тэр эцэг эхчүүд одоо зөвлөлүүдтэй хамтраад тухайн хүүхдүүдийн сурагчдын эрдмийн баярыг тэмдэглэл өнгөрөх арга хэмжээ маш сайн зохион байгуулсан гэж цагдаагийн газраас хүлж байгаа. За энэ хугацаанд одоо эрдмийн баяр буюу хонхны баяр болсонтой холбоотойгоор одоо хүүхд багчууд одоо сурагчд оюутан сурагчдын дундаас ямар нэгэн гэмт хэрэг зөрчил одоо зөрчил холбогдож цагдаагийн газарт одоо бүртгэгдсэн юм дуудлага мэдээлэл ирээгүй. Өчигдрийн хувьд одоо 15-наар ингээд эрдмийн баяр буюу хонхны баяр маань ингээд дуусчихсан. За хүүхдүүд маань одоо баярын дараа одоо сургууль төгсөх шалгалт хэлцэлтэй шалгалтуудаа тийм ээ өгөөж дуусныхаа дараа сургуулаа төгсөөд аялал зугаалгаар амралтын газар буюу ээш өдөш одоо байгалийн үзэсгэлэнт газруудаар ингэж аялдаг. Энтэй холбогдуулаад эхлэхэд одоо цагдаагийн хөрхийн газраас болон одоо боловсролын яамнаас чиглэл гаргасан байсан. За хүүхд оюутан сурагчдыг амралт зугаалгаар одоо ямар нэгэн асран амбалж харгалзан дэмжигчгүүгээр за хараа хяналтгүйгээр ямар нэгэн байдлаар зугаалгах зохион байгуулахыг хориглоно гэт ингээ заагаад өчгсөн байгаа. За энэ үднээс ч гэсэн одоо сургуулийн удирдлага маань оюутан сурагч багш нарыг үүргэжүүлж тийм ээ иймэрхүү зөрчил гаргуулахгүй байх тал дээр нь цаашид бас анхаарч ажиллахыг бас сануулж байна. Харин одоо төгсөгчдийн дунд аял зугаалга гэдэг зүйл хэлдэг. Боловсролын яамнаас оюутан болон сурагчдыг аял зугаалгыг хориглосон байгаа. Үүнд сургуулийн удирдлагууд хяналт тавьж ажиллахыг мөн анхаарууллаа. Их таалагдсан юм аа. Алх 3 дугаар сургууль мөнгө хонхны баяраа хийсэн байна. Ингээд та бүхэнд хонхны баяраас хийсэн сургуулийг хүргэе. Анхны боловсролын зөрсний баяр төгөлөө хөтлөл болж байгаа бол Монгол улсын гавьяа төгсөө сайн буянгийн нэрэмжит Алх 3 дугаар сургуульд 5 сарын 15-нд Ербийн баяраа тэмдэглэлээ. Нийт 96 сурагч 11 дугаараа ингээд төгсөж байгаа бөгөөд Хот аймаг улсын олимпиад тэмцээн уралдаанууд амжилт гаргасан сурагчдынхаа шилдэг шилдэг тэргүүний сурагчдаа шалгаруулна шагнаж урамшууллаа. Эдгээр төгсөгчдөд маань эхлэлтийн ерөнхий шалгалт гэсэн том даваа үлдээд байна. Одоо нийт 11 гэж байгаа нийт төгсөжтөө баярын мэнд хүргэе. Одоо хонхны баяр маань сайхан болж байна. Тэгээд маш баяртай байна. Намаг орсын агш удуул агш маань бэлтгэж улсын аймгийн олимпиадд оролцож ирсэн. Тэгээд багштай маш баярлаа гэж хэлье. Манай ангийнхан бас их маш тусалж ирсэн. Тэгээд ном юм гэл поймор татчих. 9-р ангид би орсын олимпиадд 3-р ирсэн. Тэгээд 10-р ангид анги өсөж 11-д орж бас 3-р төрөл мэдээл авчихсан. Тэгээд одоо 11-д мөнгө мэдээл аваад одоо улсд яваад ирсэн. Улсд яваад амжилт тавьчихсан. Улсын аймгийнхаа нийт төгсөгчтөд хандаж одоо нийт төгсөгч байгаа нийт сурагчдаа баярын мэнд хүргэе. Баярлалаа. Тэгээд нийт сургуулийнхаа сурагчид найз нөхдөө эдийн баярын мэнд хүргэе. Тэгээд надад бас туслах хэмжээсний сургуулийнхаа хамт олон бас сурагчдаа баярлалаа. Тэгээд нийт сурагчдаа цаашийн сурлагын хөтөлбөр өндрөөс нь амжилт хүсье. Монгол хэлээр уулзсаар мөнгө монгол хэлээр хурлаасан. Ингээд одоо багш нартай хандаж үгэж хэлмээр байна. Өөрөө ч амжилт гаргахад бол бас багш нарын оролцоо маш их байсан тийм ээ. Тий. Хамгийн их өсөн багш нартай ажиллаа надад яг энэ олимпиад оролцоход бүх зүгээр тайлсан багш бол тайм манад бэлдсэн багш болохоо тайм багш байгаа. Тэгээ тайм багштай маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд уусаахаа нийт одоо 11-р ангийн хонсоос төгсөө хонхны арай хийж байгаа нийт үеийнх найз нартай бүгд нь хонхны арийн мэд хүргээд сурлах хөдөлгөөн өндрөөс нь дамж гисэн. За манай сургуулийн одоо 4 бүлгийн 96 сурагч энэ жил
одоо ерөнхий боловсролынхаа бүрэн дүнд боловсрыг эзэмшдэг. Ингээд цааш цаашдынхаа сургуульд соёлыг эзэмших болцлыг хангаад байгаа. За манай сургууль бол 11-р ангийн төгсөгчд маань амжилт төтөл дүүрэн байгаа. За инкцээ их сурагч маань Монгол чинь Монгол хэлний олимпиадад аанг төрүүлж ингээд хос алтан медаль авсан. Ингээд улс дуралцах эрх аваад улс дуралцж миний Монгол хэл Монгол учраас мөнгө төрлийн медаль улс олимпиадаас авсан байгаа. Энэ сурагчийг маань одоо манай тайван багш бэлтгэж имендра амжилт гаргуулсан байна. За миний одоо өдгөл багшийн бэлтгэсэн солонго гэдэг шал маань орос хэлний олимпиадад улс дуралцах эрх аваад улс амжилт дуралцсан байгаа. Миний нохорцоо багшийн бэлтгэсэн Жамсранжав гэдэг нэр сурагч маань галзуу олимпиадаас гөрөл медаль хүртсэн амжилт үзсэн байгаа. За ингээд энэ нийт одоо энэ төгсөж байгаа бүх сурагчдаа утгагүй болох ерөнхий шалгалтанд амжилттай сайн оролцож гүссэн сургуулиа сонгон суралцж улам цаашаа эрдэм боловсралтаа сайн гүм болохыг гүсэн өрөөж миний энэ дарсэнд эрдмийн баярын мэндийг төвшүүлж байна. За бид хонхны баярын мөнгө хонхны баярын хөтөлбөрт баяр зугаалах цэнгэх тим ажлыг бол тусгаагүй. Нийгэм тусдаа бас хожим бас дурсаж санахаар тийм нийгмийн тусдаа томоохон ажлыг бас санаачиж энийг бас үлгэр дуурайл болгож явуулж байна. За энийг нийт сурагчид болон анги үзсэн багш нар сургуулийн захиргаа бас санаачиж явуулж байгаа нь их таатай байна. Ингээд нийт төгсөж байгаа хонхны баяраа тэмдэглэж байгаа нийт сурагчдаа цаашдынх нь сурлах хөдөлмөрт нь өндөр амжилт хүсэж сайн сайхны ёроё. Ангийн цэгдэн газрын замын цэгдэн тасгаас мотоцикл нэг цаа арга хэмжээ зохион байгуулж байна. Ингэснээр мотоциклээс уул балан гарч байгаа автоэврийн нослуудыг багасгах зорилготой юм аа. Амгийн цагдаагийн газраас дээрээс ирсэн зөвлөмжийн дагуу мотоцикл аюулгүй байдлын нэг цаарах хэмжээг зохион байгуулж байна. Сүүлийн үед хэдэн мотоциклаас болж амь насаа эрсдэх эрүүл мэндэд хохирох үзэгдэл их болж байгаа маа. За, замын цагдаагийн насгаас өрчлөн сэргийлэх, зам дээр ус хэрэгс өрчлөн сэргийлэх зорилгоор замын цагдаагийн газраас ирсэн алуу дуутын дагуу мотоцикл хамгийн гол малгай нэг цаарах хэмжээг энэ сарын 10 сэгчийн үйлж байна. За, үн тэврэг хэрэгсэл мутцыг жолоож яваа жолооч нар хөдөлгөөнд оролцохдоо хамбаалах малгай өмсөж бичгмээр баримтаа бүрэн авч явах шаардлагатай. За, гол нь тэврэг хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангаж явах хэрэгтэй. Мутцгийнхаа бүрэн бүтэн байдлыг хангаж явах гэсэн үг үндсэндээ. Энийгээ хангаж хөдөлгөөнд оролцсон. За, өөрөө ч каск малгай зөрчигчтэй ардаа сууж байгаа зөрчигчтэй бас каск малгай зөөлөх өмсгч оруулах хөдөлгөөнд оролцох ёстой. За, ийм мотоцикл одоо хөдөлгөөнд оролцох юм бол замын цагдаагийн тасгаас хөдөлгөөний хорж төр саатуулах арга хэмжээ авна. За, мөн одоо жолооны хөрсүүд дээр А ангилын үнэлэх хөрсөн суулгах тийм арга хэмжээ зохиогч байгаа. Энэ дээр одоо жолооны хөрсүүд дээр өөрсдөө очиж уулзаж бүртгүүлж жолооны 14 өдрийн давтан дамжаа 14 өдрийн дамжаанд сүрлцэж А ангилын үнэлэхтэй болгож байгаа. За, мөн тэр үйлчлэхний газар дээр мотоциклийн үнэлэх номер өгч байгаа. Энэ дээр бас очиж хандаж улсын дугаараар авах ийм бүртгэл авах тийм аялга бас өгч байна. Иймд одоо хөдөлгөөнд оролцож байгаа мотоциклийн жолооч нарт анхаарал хэлэхэд мотоциклийн бүрэн бүтэн байдал, каск малгайг өмсөж хөдөлгөөнд оролцох. За, энэ гэрэл дохио ажилсантай холбогдуулна. Бас миний энэ гэрэл дохиогоо харж хөдөлгөөнд оролцох тал дээр бас анхаарч замын хөдөлгөөний дүрмээ баримтлах юм юу гэж анхааруулж байна. За, мөн одоо жолооч мотоциклийн жолооч нар бас хөдөө одоо хөдөөс эрэхтэй одоо согтуулгын дан зүйл маш их хэрэгжилж ирж байна. За, улаан гомын гадна талд одоо гадны хэсэгт одоо бас маш их эрэхтэлтэй өгч байна. Энэ тал дээр ер нь анхаарч ирээ согтуулгын зүйл хэрэглэхгүй байх тал дээр анхаармаар байна. Зам төрөө устд хэрэг гарч байна. Энэ тал дээр бас анхаарч энэ мотоциклийн жолооч нар хурдаа тохируулж болно явах хэрэгтэй. Энэ тал дээр одоо жолооч нар анхаарч хөдөлгөөнд оролцсон байна.
Улсын хэмжээнд өнгөрсөн жил 300 гаруй хүн хэдэд мотоциклээ сууж нас орсон судалгаа байдаг. Манай аймагт ихэвчлэн өнгөрсөн хавраас зүүн хүртэл мотоциклийн ид ундаг үеэр 20 гаруй залуус согтуугаар болон бусад байдлаар хурд хэтрүүлэн хэдэд мотоциклээс бол амиа алдсан байдаг байна. Хэсэг рекламын сурчлааны дараа мэдээллийн хөтөлбөр үргэлжлэх хүл авч үзнэ үү?